том тавилга. Тавилгатай болгодос 7726 тэг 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 тэг. Баяр наадмыг уртын сайхан дуугүйгээр төсөөлөхийн аргагүй. Тэгвэл дэлхийн тайзнаа Монголынхоо нэрийг өндөрт өргөж аваа. Олон сайхан уран бүтээлчдийн төлөөлөл Монгол наадмыг уянгалаг сайхан дуугаараа эхлүүлдэг эрхэм уран бүтээлчийг өнөөдөр нэвтрүүлгийнхаа хамт хүндэтгэж ирсэн. Ингээд зочны студид тавирыг Үндэсний урлагийн их театрын гослол дуучин Монгол улсын гавья жүжигчин Цэрэн Наадмын Түмэн Жаргал хүрэлцээ ирсэн байна. Сайхан наад чинь үү? За, таныг судалт норж байна. За, баярлалаа. Ажил ихтэй наадцгааж байна уу? Сайхан наад чинь соёл урлагийн салбарынхан аливаа баяр ёслолоор үзэгч түмэндээ, ард түмэндээ үйлчилж, тэр нь бас одоо мэрэгжлийнхэн сайхан баяр багтал болж одоо өнгөрдөг шүү дээ. Сайхан наад чинь үү та? Оо, янз бүр сайхан наадлаа. Дуу хууртай, нартай, наадмынхаа нээлтэнд бас энэ жил дуулаад одоо өргөн дэлгэр сайхан наадч юм да. За, жил жилийн наадмын өнгө төрх бол тэр жилийн өнгийг тодорхойлдгоо гэд монголчууд бэлгэшээдэг штэ. Сайхан нар хур тэгшэрсэн монголчууд ч бас төрөө засчлаа тий. Баяр наадмын өмнө сонгуул боллоо. Төрөө заслаа бүх зүйлийг сайхан уужим амьсгаа авч наадч штэ. Энэ жил ч одоо их олон сумдын 100 жилтэй урилга заллаг их байгаа үсттэй. Оо, ганц нэг хэд явна яа. Нолин бол бас ажлынхаа тоглолтын хажуугаар хинтийн 2 сумын 100 жилд очдуулангаа бас аавынхаа нутаг Төв аймгийн 100 жилд аймгийнхаа тэр сайхан 100 жилийн хүндэтгэлийн тоглолтонд бас дуулаад амжсан. Энэ жил бас ганц нэг сумын ойд урилга авсан тэгээд очдуулнаа. Одоогоос 2 жилийн өмнө Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар төрдөө үнэлүүлж, түмэндээ үнсүүлж та Монгол улсын гавья жүжигчин гэдэг эрхэм цолыг ингэртэй мэлласан. Тэгээ олон сайхан хүмүүс бол баярлаж, талархаж, уухайлж хүлээж авсан. Тэдний нэг нь би. Яг л шүл миний одоо яг уртын дуучдын дундаас хамгийн эрхэмлж хүндэтгэж явдаг, таны дууг сонсдог сонсогчийн нэг байна. Тийм учраас өнөөдөр бас баяр наадмынхаа тусгай дугаарт таныг бас онцлоо ирсэн. За, их баярлалаа. За, аливаа зүйл чинь тухайн одоо хүнийхээ үх төвхөөс эхлэх нь зүйтэй. Тэгээ сайн сайн нэвтрүүлэг маань өөрөө бас хувь хүний хөрг ярилцлага гэж болно. Тэгээд Монгол улсын гавья жүжигчин Түмэн Жаргал гэдэг хүн нутаг ус хаан вэ? Сая бас аавын төрсөн нутаг гэ Төв аймгийг онцоллоо. Ижээ аав, та өөрөө бас хаан төрөв? Аав маань Төв аймаг Баянтлэгэр. Ижээ маань Цахан аймгийн Идэрт сумын. Энэ хоёрын дундаас Улаанбаатар хотод төрсөн. Их холоос бинэ олсон байна гэж явна. Тий, тий. Аа маань бас хөөрхөн дуулчнаа. Нүг найранд 3 дугаараатай гихчээр. Ямар ч гэсэн хундагны үг бол дуугүй явуулахгүй. Ээж маань бол цангинсан сайхан болоотой. Юу нэ ээж маань ах нар их сайхан дуулдаг, барилддаг. Тим усуд исэн гэж. Ээж маань ярьдаг. Тэгэхээр миний энэ авьяас бол бас ээжи талаас өвлөгдөж ирсэн бурхны хишиг гэж боддог. Өөрийгөө дуулдгийг ер нь хэдийн ер насандаа мэдрэв. Хин их дэмжв. Ардын 40 Түмэн Жаргал байнгээл нэг 8-7-8 настай л тэгээл нөх хөшгний араас ингээл гарч дуулдаг. Тийм л охин байсан гэсэн. Бас өөрийгөө бас тэгэл зарлалт дуулжснаа бүдэг батдаг санаад байдгийм аа. Бас тэгээд би өгнө хүчин бүжгийн дунд сургууль гэж байгаад нэг хятахан ангид орчд юм уу гэд мөрөөдөл байсан. Ер нь ал урлаг дуртай тийм. Тэгэл баг ах оо нэгдүгээр ангиарсаа эхлээл дууд болох хүүхдээ нөхс би ч одоо яасан зөрөгтэй байсан. Би дуулаа гэж гараал тэгэл нэг ээжийн дуудаулаад тэгэл ер нь манай хөгжмийн багш намхай гэд багш маань
хөрхөн авьяаслаг дуулахаар хөхтэй нэг нурлахаар явахд болно шүү гэсэн энэ анхны хөрхөн сэтлийг надад хэлж ирсэн түмээ. Их хөрхөн дуулахаар авьяас чамд байна шүү гэх. Тэгээд бис намхагчтай баярлж явдаг. Аав ээж бас их урлагийн үцлэг мүцлэгт их оруулдаг. Тэгэл чадлаараа л хөрхөн дэмжиж байгаа нь тэр. Тэрнээсээс бүр одоо дагуулж яваал нэг тэгдэг усуд байдаг шүү дээ. Хүүгээ хүүхдээ ингээл дагуулаад юм. Яг тэр тал дээр бол манах чинь аав ээ чи олуулаа. А манах чи 10 хүүхдтэй айл. Тэгэл хөрхөн аа манад тэцгэлийн уралд бол ер нь баян суугаас та ээч ар гэрээ ажлыг арыг таадаг. Аав хүүхдүүдийнхээ хичээл сурлагт анхаардаг. Тийм л тэгэл ерөнхийдөө жигд спорт, урлаг бүх юмд нь аав ээж жигдгэн оролцуулдаг. Тэр л их одоо түлхэж сулсан юм болов уу гэж бас боддог. 10 хүүхдтэй айлын хэд хүүхдүү та? 7 дахь шүү дээ. Бас ингээд сүүл бодохно. Айлын 7 дахь хүүхд болсон гэж тэнгүүд. Би ч бас өөрөө Монгол хүн болохоор бас их тэлхий те энэ 7 бурхан нар одоо бас шүтдэг. Бид нарыг одоо агуулж ингэж байгаа энэ сайхан уул уснда одоо яг хүүхдтэй хаасаа 16 7 наснаасаа зүгээр хүүхдийн хайраар л ахгүй ямар гоё 7 бурхан од хараал те ямар гоё юм бэ гэл тэгэл ээж аамаа чигм ах миний хүү энэ 7 бурхан од тэгээд од дэлгсээ одоо хайрлт ихтлгийг хайрлт гэсэн юм хөөхөн хүмүүжлэх суулгаж байсны үндсэндээ ихтлгийг их хайрлах дуртай 7 бурхнаа шүтдэг тийм учраас айлын 7 дахь охин болсон бас их хувь заяа аз бас гэж боддог. Хүүхэд ахудаа дуулахаар мэдээж нэг цангинсан холоотой л байсан бах. Би бол тэгж оддیں۔ Ялангуяа төрмөл уртын дуучид бол яа харахгүй төрдөг цаанаасаа тий одоо тий яг юм. Хичээл одоо онлоор бол юм сурхан сурхал бах. Гэхдээ л уртын дуучин бол заавал төрдгөл гэж яг уртаар дуулах тэр одоо сонголт нь хизээ хийгдэв. Яг тэр тал руугаа яаж хичээлээ хин чиглүүлв бас. Би чи ер нь тэгээд сургуулийнхаа урлагийн үзлэгт орж байхад нэг мах кемнети нэг хөрөн соёлын ортод нэг ардын дууны тэмцээн болж ирсэн чинь нэг 16-атай охин очоод дуулцсан юм аа нэг. Тэрэн дээр одоо шүүгчээр ухнаа өгш маань байсан юм бэлээ. Сүүлд манай ажлынханд ярьсан би түмэг жижигхэн хөөрхөн охин дуулж ахт нь бас сайхан дууллах хүүхэд урлагийн сургуульд ороосаа гэж бодчихсон чинь орцсон шүү гэж ярьжсэн. Тэндээс л ер нь нөгөө аягүй гой гой дуулж байгаа агч нарыг хараад мэр шиг дуучин болох юмсан гэсэн хөөрхөн тээшийг тэр үед л авсан болов гэж бодоол. Тэгж явжгаад соёл урлагийн их сургуульд орчихъя гээл тэгсэн манай аа манд хөөрхөн тэр үеийн 42,000 төгрөний төлбөрийг шууд төлөөл охиныгоо тэгж их дэмжиж байгаа байхгүй тий. Тэр үеч одоо тэгэл бас 42,000 чинь чангал мөнгө ирсэн гэж би боддог. Тэгэл аа манд сургалтын төлбөрийг хуваалгүй ингээл охиныгоо дэмжээл айгүй хөөрхөн төлөөл би чинь айгүй тэгэл төлбөрөөс олоод хүүхдээ ч бас шаналтай шүү дээ тий. Тим асуудалгүй хичээлээ зөвхөн хийх ирмэлцлийг аа манд надад тий тийм гоё хүчийг өгсөн гэж би бас дотроо аа та их баярлж байна. Оюутан болоод Японы дууны уралдаанд ороод хоёрдугаар айранд орсон. Тэгээд нэг тухайн үедээ хөөрхөн шагнал авал тэрийг үрж мэдхгүй ш. Тэр чигээр нь ингээл аваал гэрийнхэнтэ очиол. Тэгэл ээж аав бид нар ямар ч юм миний охин ингээл хөөрх уралдаанд тэмцэнээс шагнал аваад ижи аага баярлууллаа гэж дотроо баярлж лээс байхад. Тэгээд дараагийн ан том уралдааны шагнал болохоор ардын жижигчин шарх хуухангийн тэмцээнд би чи хоёрдугаар ирцлээд ааа тэгээ ойтон байхдаа юу тийм бас ойтон байхд тэгэл бас тэр үедээ нэгэн хөөрхөн мөнгө аваал ангийнхаа хоёр охиныг бас
орой хоол моланд үрчжээ. Нэг нь манай талын болраага авиад, нэг нь манай одоо дуур бүж эрдэм театрын найруулагч хийж байгаа цэрэн даа дууч юм. Бид нэр их хөөрхөн оюутан цагаасаа их татнав үрхдэг. Тим хөөрхөн одоо найзууд тэгэл тэр хоёрын маань миний тэмцээний гэж үзэл бид гурав тэгэл орой хоолнд орчоод тэгэл хөөрхөн авсан шагналаа гэрийнхэн даавууч өгөөл. Тийм л гоё ээжтэй. Ямар ч гэсэн тэгэл ингээл шагнал ээж аава би шагнагтлаа гэж очихоор чи хүний ээж аав өчрөгөө одоо явахгүй ч гэсэн барьж авч үнсэл хөөрхөн дотор мөн чиг их баярлж исэн болов уу гэж бодд нь шүү дээ. Ижи аав нутаг усаа их онож төрдөг. Тэгээ сайн багштай бас өрөөлөр учирддаг шүү дээ. Багш нарынхаа тухай яриа. Би ч хөөрхөн бас их хөхтөх гэдэг шиг анх сүйс нөгөө ардын дуучин болно гэж ороод тэр үед ардын дууны анги байхгүй. Тэгээ цагцэр багштар хуваарлагдчихлаа. Сонгодог тал руу байна тий. Дөөрийн ангид. Заг агч дээрээ сурсан манай агч хөөрхөн их сайн. Сайхан дуучин болно миний охин гэл. Хөөрхөн тэгж айгүй хөөрхөн урам өгдөг. Тэгэл вокалыг тэр айгүй хурдтай сурцсан. Ямар сандал тэр сүүсийн хоёр дахь хурд ангийнхаа отхон чимэгт одоо амар дуулал ийшээгээ дуур тэгэлгүй цааж өгөөч. Тийм л хөөрхөн тэгэл багш нар ингээ нэг хурдан сураад тахаар их аа энэ хүн сайхан сайн дуулах хүүхдээ нэгэл айгүй хөөрхөн өөртөө багш нар чинь гоё тээш авдаг тий. Тэгэл үйжсэна. Гинт нэг 4 5 сар дуулаад ичсэн чил уртын дууны ангийнхан уухаа уншил нэх сайхан санагдаад тийш юу. Ер нь бол жоох уухаа сурцсан биш юм би өөрөө. Тэгэл хаалганыхын царсарт их хөөрхөн зай гарвал бөөм баяр. Хаачвал тэгэл нэг дуршин царсар гараасаа нэг нь гараасаа гэж одоо юу ярьж байгааг сонсох гээд тийш. Тэг яха дуу явахаар сонсоод идэг. Тэг тэгж жаад л тэгэл өглөө багтал хоройн өдөөс хойш нь үлдчихээд уухагаад өөрөөний ганц хуруу гараад тоншоод сурцсан. Шалгалт болоод исэн чинь нөгөө нэг эхний семестрт гоё дуулаад исэн хүүхд чинь нөгөө яг сурж байгаа нөгөө дугаралтаа алдаад эхэлж байгаа. Тэгсэн чинь манай багш миний охин ч одоо их гоё дуулаад исэн энэ шалгалтын дээр яа ч өгөл. Аа тэглээ багш охоо юм. Тэгэл хөрг миний охин чам дуурийн ингээд театрт дуулах ирээдүй байна. Дуураар явах юм бол их сайхан дуучин болохоод байна. Яагаад ингээд уртын дууроо орох гэдэг ингээд асууж ин. Тэгээд үнгээл хэлсэн. Би сонирхол уг нь ардын дуучин болъё гэдэг. Тэгээд энэ ч одоо харил ардын дуу заахгүй шүү дээ гэж хэлээгүй л хэрэг. Тэгээд айл айл багш нар намайг ойлгол. Тэгээд багш дээр ирсэн да. Тэгээд манай багш хөргөн заа чи ямар ч ихсэн энэ дууг сураад дэр гээл нэг хоёр дуу уртын дуу өөр аялал кассетэн дээр бичээл өгчл. Тэгэл тэр үед нэг юм кассет уншдаг гээл нэг юм жижигхэн хөгж. Нөгөөт нь хөрхөн зайгаар ажилдаг гацснаа. Тэгэл манай ээж аваа амар хөрхөн гэр дээрэл тэр уртын дууг сонсоол амар чанга тавиал гашгараалахад л хөрх юм. Сонсоол игэл. Охноо тэгж л их гоё дэмжиж ич гэж одоо хожим их юмдээ дүгнэлт хийгээ бодоод бас ээж авд их баярлалтай шүү. Тэгж байгаа тэг хүнний нэг 10 өдөр өнөг сурах дуу би аяын өртөө 3 4 хоногт гаргацсан. Тэг яах нэг хар зүргийн л гаргачих жоохгүй. Яг их аяа л нэг гаргаа. Нөгөө чимэгл мэмэл хөөх хүмүүрх юмнуудын байхгүй. Тэгэл нөгөө бушх орхих хүслэн байгаа байхгүй. Тэгэл уртын дууны ангид л орчвол бөөм баяр гэл. Тэгсэн чи багш за чи дуулаатах гэл тэгсэн. Тэгэл дуусан чинь зац намар уртын дууны ангид ороороо гэл. Чи таалгаар яаж гэлснаач битгүй сте бөөм баяр. Янгийн сайхан хац шиг яруу хан шинэ
гэхдээ тийм их нэг өөрийн дур хүсэл болохоор чинь тийм хүний нөгөө нэг 10 хэдэн хоногт гаргаж байгаа дүүг нэг 5-6 хоногт гаргаал өөрөө хөдөлмөрлөөл. Тэгэл уртын дууны анги маань энэ сайхан багш маань намайг үл хийдэж авсан да. Гэхдээ сонгодог суур заалгажсэнх нь бас ач тус байсан бах тийм. Байлгүй яха одоо ингээ ажлын талбар дээр гараад ирэхэд бид нар ч юм сая манах ч одоо дуулч жүжиг бүчгэн жүжиг айгуу хийдэг. Тэгээ бөөндөө масара тэн дээр бас нэг зарим нэг хэсэг дээр нь найралтай бөөндөө дуулах чичгэн хэсэг гарна. Одоо гоцлоорч дуулах хэсэг гарна. Миний нэг жил цагаа өгч дээр минь сурсан энэ дөөрийн эрдэмийн бас эд чийт үнэхээр гардаг. Уртын дуу ардын богн дуу бол хоорондоо огт өөр штэ тий арга байрал дуулалт юм. Тэгэхээр та уртын дуу гараал голлож уран бүтээл хийж гэнэ үү? Ер нь ардын дуу бас дуулалт. Яг уртын дуу ардын дууны бас яг өөрө хэллээ штэ тийм өөр байдал гэдэг нь болохоор уртын дуу маань бол цохлог гэдэг ч юм уу тэг шигшил дээрээ өөр а нугал ардын дуу маань бол одоо нуглаа хуглаа донч маягаараа тий тэр хоёрын одоо өрөөсгөл өөр тал гэдэг юм уу тий нэгээр нь илүү явчихад жоохон нөгөөхтөө нөлөөлөх үү эсвэл хослуулж явах нь зүгээр үү ер нь яг бид нарыг оюутан байхад багш маань ердөө ардын дуу цохилын дуу дуулалтгүйсэн одоо яг уртын дуугаас сурч байгаа амьсгаа алт чинь уртын дуудаагаас сурах тэр арга барил нь алтагдна гэж үзсэн байсан болов уу гэж би одоо би ч бас нэг ажлынхаа хажуугаар бас уртын дууны багш хийгээд байгаа. Тэгээл багш хийж байхдаа бас багшийнхаа тэр зааж исэн юм ингээл бас бодогддөг тийм учраас миний багш бид нэг ардын дуу дуулалтгүй байсан онцлог нь ямар ч 1 2 3 дахь курстэй зөвхөн уртын дуугаараа амьсгаагаа тогтоож уртын дууныхаа арга барил дуулах хэв маяг те данжиг олог гэж үтсэн үднээс л сургадгүй ээжтэй гэж боддог. Аа нөгөө талтаа болохоор бид нар чинь яг өөрөө хичээл заагаад нэгэнгүүт багшийнхаа юунаас 3 дахь курсээс би ч өөрөө яг 4 дахь курсээс угаасаа тэгт хүүхд тахтын ардын дуу дуулдаг тэр маань бас хэрэг болоод тайлан 50-д ганцхан хүртийн дуу шаардын дуугаар бас тэнгэр аялалгүй хамтлагтайгаа сургуульд тайлын нэг одоо цагийн тайлан хийж сургуулаа төгсөж байгаа байхгүй тэр маань одоо ингээд багшлангууд хүүхдүүдэд бас ямар ч нэг би 2 дугаар курсээсээ хүүхдүүдтэй оюутнуудтай давхар ардын дуу ороод явчих гэж бодож байгаа ер нь би ордог одоо нэг хостелтэй гэдэг шиг яг ингээд ажлын талбар дээр боيو театр чуулгахт ингээд мэрэгчлийн газар ороод ирэхээр ганцхан уртын дуугаа дуулахгүй заавал нэг ардын дуу дуулдаг байх шаардлага тавигддаг байхгүй тийм учраас хүүхдүүдтэй хослуулаад хичээл заая гэж ингээд бодоод байдаг байхгүй тэгэхээр дуу гэдэг ухааны урлаг амьсгааны урлаг гэдэг би хоолоо ядарчлаа гэж ялцчихгүй дуулахгүй ч болохгүй штеп тийм тохиолдолд л одоо ардын дуугаа хөрхөн ивэр дуулдагч гэдэг юм уу те аль алийн дуулж болох болно л гэж бас би үздэг. Зураг дуучд бол ингээд нэг тийм нутаг нутгийн онцлогуудыг бас гаргадаг шүү дээ тий. Таны одоо яг тавигдсан одоо энэ Түмэн жаргал гэдэг дуучны нэрийн утс болсон яг энэ манер нь аль тал руугаа байдгийг юм. Ер нь би чинь яг уртын дуучин ер нь Баянбараад Борчгон төв алах гэдээ ингээд явчихдаг байхгүй. Би ер нь төв алахаа барьдаг. Борчгоны сайхан сайхан дуучд бай. Тийм Баянбараад дууга барьж дуулдаг дуучд байна. Миний хувьд бол ер нь төв халахын тэнүүн дуулдаг дуунуудыг барьж дуулдаг. Одоо юу гэдэг нэг үрэлэл цараа томтой дуунуудыг барьж дуулдаг. Тийм л одоо арга барилтай дуучна да. Би нэг сонгодог уран бүтээлчтэй ярилцлага хийж байхдаа бас асуусан. Та ингээд одоо дууга сонгодог дууга ингээд дуулаад асар их ачаалл авсан зүйлээ бидэнд ингээд нэг ойлгомжтойгоор тайлбарлаач гэдгсэн. За ер нь нэлээд гүнзгий газрын гүн дуурхаад 3 цаг ажилласан юм шиг л энерги зарцуулагд
харагддагтаа гэж ярьжсэн л дээ. Танд бас тэгж гоё төсөөлж ингинеэр ойлгомжтойгоор тайлбарлуул. Юу н хэр ачаалал авах вэ одоо? Хамгийн хүчин чармаал шаардсан уртын дуудуулахад. Юу н их том дуу барьж дуулаад ихэр за нөгөө шилэг үсэний жоо хөс гардаг юм гэдэг. Тэр их хүч, амьсгааны их хүч. Тэгэл нуруугаар ингээ хөлөрцөн байдаг шүү дээ. Тэгэхэр хүнээс одоо ухааны, амьсгааны, бие ингээл юм гурван хүч. Нэг тулгын гурав гэдэг шиг те ийм давхарцсан хүч гардаг юм болоо шаарддаг гэж би бодд нь шүү дээ. Доошо ингээл дууллаа гэх чинь гангадаг байлаа. Тэгэл дээшээ Ата энэ нөгөө урхаан уур салхигэд хоёр яг ингээд цэвэр хоёр ахтай байгаа юм дөө. Дээш доошоо ингээд сойл хангатав гэлээ гэж ахвал дээшээ сойлоо яг бүтээ аваа чи. Тэгээд сэв болгохдаг юм уу? Иймэрхүү. Энээс том дуунууд байна л та. Тэгэл том дуунуудыг барьж аваал тухаалтуулаад ингээд өөр ирэхгүй ламх штэ штэ миний хувьд л. Застай. Би бүр заримдаа нөгөө дуусан дуундаа өөрөө уяраад гэх шиг заримдаа ингээл дуул уртын дуу ингээл өөрөө дуулж ирсэн юм. Йоо ямар гоё дуу. Тэгээд үгдээц мөлдөөс юм бэ те. Яцтай гэл. Тэгэл их нут мөтгөө. Би юу хөдөө бас явахаар их сэтгэлийн ташаал авдаг. Гоё байгалангаа харахаар, мас үргийг харахаар. Тэгэхээр би бүр Монгол хүн болсноор амг шүү дээ. Бас гарчлаа шүү. Түрүүн та хэлсэн л дээ. Ижээ аав минь ингээ намайг өсгөхтөө те одоо энэ дээд тэнгэрт байгаа энэ долоон бурхан гэдэг тэр бол утга учиртай л хэлсэн байгаа. Та одоо ижээ ааваасаа тэр сайхан сургаал одоо байгаль дэлхийгээ шүтэн байрлахтай байх тэр сургаалыг сонсч үзээ. Тэгээд өөрөө энэ үндэсний өв соёлыг тээгч юм уран бүтээлч болоход бүр их одоо асаж байгаа үстэй тэр зүйлээ мэдрэмж өгдөг те. Тэгэл би яг л өөрөө ромгшдаг байхгүй. Монгол хүн бол төрсөн би ямар хаацтай юм бэ гэж бодсон. Тэгээд тэр дундаа энэ гайхамшигтай урлагийг өөрөөрөө дамжуулж хүмүүст мэдрүүлж штэ та. Сайхан тал гэж хэлмээрээ. Яг ингээл үзэгчдийн өөдөөс хараад ингээл одоо тий ойрхон одоо үзэгчтэй үед ингээл дуулаад одоо дээд өнгө рүү ингээл авч амаал тэгэхээр хүмүүсийн тэр сонсож байгаа мэдрэмж харж байгаа тий харцсны өнгө мөнгө бүр үнэхээр ингээл тэр дуугаар ингээл хүн ингээл баярлалаа л тий нэр ингээл Яр намтдаг бол ингэж байгаа юм шиг л яг мэддэр гэдэг байхгүй. Тэнгүүд тэрүүгээр би нэг өөрөө тэр дуу гаргаж дуулж гараа өөрөөрөө өмгшин дуугараа бахархна. Тэмэл юм даа л гэж хэлмээр. Йоо би ойлцлаа. Энэ ер нь нэгэд нэг ардын уртын дуугаар ярихаар ингээд татар диалчгүй л нэг өөрөө дуулдаг болохоор тэгдэг юм уу? Нэг дууныхаа үг мөгийг ингээл дуулахаас өмнө нэг өөр ингээл уншиж муншаал ингээл нэг хартын дуугач гисэн ёо ямар гоё үхтэй юм бэ тэ
сандуутай модон сар нарны чимэг сайхан чиг төрсөн чим энэ биений чимэг ёо ямар гоё үг вэ тий. Тэг нэг хүн тэгжсэн шүү дээ. Уйхын замтын наран гэлтгсэн чинь энийг зүгээр ингээл замтын наран гэж хэлж болохоор та. Тэгэхэд уйхын гэдэг энэ монгол хүнээс л гарна да. Миний хамгийн дуртай дуу шүү дээ. Тэнгийн нөгөө наадмын нээлтний дээр би нэг яг өөрөө бүр тэгэхээр гой дуулаа гэж нэг хүн хичээдэг шүү дээ. Тэгээ гайгүй дуулсан болоо гэж бас бодоод идэв. Ер нь яах вэ? Зам тэг чинь 16, 17, 18 оны төрийн тоглолтод 3 удаа би чинь төрийн тоглолт нээсэн шүү дээ. 7 сарын 10-ны. Энэ сайхан дууны авшиг, энэ сайхан дууны буян л гэж би боддог. Тэрнээс төмөн жаргалын энэ дуулж байгаа та биш ах гэж би зүгээр бас хүн тийм яг өөрөөр бахархах үе байна. Гэхдээ би бол тэр одоо энэ артын дуу уртын дуу бидэнд үлдээсэн энэ агуу дуучтай ажид бол миний дуулж байгаа миний сурсан бол юу ч биш. Гэхдээ Монголд маш олон уртын дуучт би. Тэгээд төрийн наадмаа, төрийн хүндэтгэлийн тоглолтоо одоо жил бүр танаар тэгээд энэ уйхын замбуу ТВ наран гэж энэ гайхамшигтай авшигтай бүтээлийг дуулуулна гэдэг бол мэдээж таны уран бүтээлчийн царааг бол илтгэж байгаа шүү дээ. Би яг одоо яг энэ дээр таныг уран бүтээлчийн хувьд анх одоо таньдаг болсон түүхээ хуваалцмаар байна л да. Би нор банд тухайн уйхын замбуу ТВ наран дууг одоо нилээн зорь сонсдог. За өдөр болгон биш юмаа гэхэд нилээн зорь сонсдог. Сонсох сонсохдоо баг бясалгал болгож сонсдог. Тэгээд би нор банд тухай шиг ийм гайхамшигтай дуучин төрхгүн бахтаа гэж би боддог байсан байхгүй юу. Тэгээд таны нөгөө миний Монгол наадам гэд дууны хамгийн эхлүүлдэг одоо тэр шуранхайг сонсоод энэ дуучин биш үү гэж би бодчихсан байхгүй. Тэгээд би таны дууг сонсох дуртай болсон. Энэ одоо үгээ хэлэх шалтгаан гарсанд маш их баяртай байна. Оо баярлалаа. Ямар сонгоо юм бэ? Ер нь тэгээд Монгол хүний нөгөө биеэр те Монголд цус гүйж байгаа тохиолдолд л газар шороогоо хайрлах, ардын урлагаа, уртын дуугаа сонсох тэр мэдрэмж тэр хүний яг харцснаас харагддаг. Яг ингээл уртын дуу, ардын дуу сонсоод яг тэр дуунд ороод мэдрэмж авч байгаа хүний харц. Аа на өөр. Одоо нэг хүний дүгнэж байгаа биш л те зүгээр яг тэр хүннээсээ эргээд миний дуулж байгаа дуу таны зүрх сэтгэлд хүрч ийнү гэдэг мэдрэмжийг тэр хүнээсээ эргээд авч байгаа хгүй. Гой гой сэтгэлийн үгээ хэлдэг, гой мэдрэмж авлаа гэж яддаг. Тим усуд зөндөө нэг ялангуяа их орноос хол байгаа усуд гэр орнод нь очдуулж муулахаар норуугаар юм гүгэд гээд. Тэгээд уйлдэг. Тэгэхээр энэ дуунд ялчгүй л монгол хүмүүстэй холбоотой тим салшгүй юм байна гэж боддог. Тийм хүч байна тий. Тэгэж. Тэгээ та өөрөө яг ингээд энэ уран бүтээлээ ярихтаа хүртэл ингэж огшиж байгаа хүн чи ингэж өөрөөрөө дамжуулж хүргдэг учраас тийм сайхан амьтаа уран бүтээлүүд хүрдэг баха. Яг сэтгэл ингэж сайхан ихсгэлсэн дээрээ бас үзэгч түмэнд маань та сайхан уран сангаасаад хүргээч гэж таныг урьж байна. Ямар урт дуутайгаа ирв өнөөдөр нэвтрүүлгийн маань урилгаар. За та ер нь нилээ хитэн дөө байна л та. Аа тэгдэг яах вэ? Тэгээд одоо энэ сайхан наадмын энэ баяр наадмын энэ сайхан хаймарт үзэм чаардын дуу атуучин гэсэн дуугаа өргөсөнд бас цохологч чадж байна. За баярлалаа. Мэдээж монголчуучин дууны дугаараа дуу хоёр хүсгээрээ. За баярлалаа. Тагаа хэвэний дээд айраг танд барья. Дуучин хүн айраганд бол дуртай үсттэй. Би ч хотын хэрнээ сайн муу айргийг мэдээд байгаа бол тэгэж штеп. Уулын сайхан уудаг байсан чинь. За энэ төр зогсож байсан юу. За. Тэгээ сорил тавиулсан чинь адуунаас сорилтэгч гэрсэн. Би чинь бас спиртийн төрлийн юм таршаад идэв. Тэгээ одоо бас баярлалт юм уу? Юу ч дуулж чадахгүй хэрнээ бас нэг архиугаас сурцсан болов уу гэсэн штеп тий. Тий.
тий ажилдаа зарцуулсан гоё л гэж бодсон. Түмэн чи гадон атоны дундаса төгөрөг сарсан мансын шаргам төрүүлээ гэрвээ го. Түмэн чи гадон атоны дундаса үнэн чи зүрхний бяцхан тэрмэн тармаа чарахнаа го. Тавлга. Тавлгатай болгодос 7726 тэг тэг тэг. Хойлоо сая ярандаа дүрцсэн штэ ингээд сайхан одоо энэ амтай уран бүтээлээ ингээд хүрэхэд түүнийг авж байгаа үзэгч ингээд харцнаасаа ингээд мэдрэгддэг. Өөрөөр хэлэхгүй ингээд тэр үзэгчтийн одоо энерги те хүлээж авж байгаа тэр сайхан мэдрэмж та бүхэнд эргээ чагнал болж уран болж очдог. Яг үнэ. Монгол хүн л тэгж сонсоод ийн үү? Та чи хилийн чандад олон тайцнаа гарч исэн хүн дээ. Ер нь бас энэ тэнд олон дуулахад бас юу шүү. Тэр хүн заавал монгол хүн байх байдгүй. Үнэхээр зарим усад бүр ингээл надтай дуулах гэж байгаа юм шиг ингээ баярлж байгаа. Тэрнээс би эргээд бүр ч улам дуулах ингээд онгод ордог байхгүй. Тийм. Тэгэхээр л тэр дуу маань тийм л сэргэсэн хүч байна л гэж бодож байна тийм. Тэг ямар сонтой л одоо энэ нөгөө нэг дуу аваагаар ч хүнийг имчилдэг болоод байна. Тайтгаруулдаг болоод байна тийм. Гэхэд одоо тархины үйл ажиллагаач гэдэг юм уу? Тэрийг ингээд судлаад гаргаад байна шүү дээ. Тэгэхээр энэ дуу өөрөө их нөгөө нэг авшигтай гэдэг шүү дээ тийм. Тэгж л бүний ялангуяа уртын тоол бүр гоё л гэж бодчих шүү дээ. Хөдөө хээрмээр ингээд жоох салхимлэгтэй үү дуулчихад салхи намдаач яг шиг. Тэг бүр нэг айгүй мундаг мундаг дуучдаг гэж хэлэхээр би тухайн үедээ за энэ жоохон худлаа ярьчлаа та ухаан юм боддог гэсэн чи нэр өөрө хөдөө гараад хэд хэд дуусан чи тэр дуунд баярлдаг хил юм бай. Хангалт хий баярлдаг гэж байна шүү дээ. Тий уулаас бас эзэнтэй, савтагтай, амттай бүх юм бас холбоотой юм байна гэдгийг би л мэдрээд мэдэрсэн шүү. Тэгээ нэг дууга ярихаар 20 хэд настай төм жаргалыг өнөөдөр энд яриулсан бол нэг дууныхаа утга учирыг ойлгоогүй дүнгийн сурч байгаа болохоор бас тэгжил яах вэ? Одоо ингээл 40 гарцсан төм жаргалыг ингээд дууныхаа талаар ярь гэхээр бас яах вэ? Нэг бас сэтгэл зүрхээ зориулсан болохоор нэг өөр ирэхгүй нэг дууга хайрлаа тий. Дунда бахархаа дууга шүтээд тэгээд дахаар өөр ирэхгүй ингээд дотроос ингээд нь олмс өөр ирэхгүй ингээд гарах гэдэг юм байна. Баугийн лагсрангаа нэг гайхалтай үг байдгийн. Одоо дуулдаг хүн ч гэдэг юм уу хөгжмийг ингээд гайхамшигтай тоглодог хүн бол тэр эрдэм чадлаараа ижигэ бүгэлж байгаа маа. Тэр бол ижигэ бүгэлж байгаа их шиг юм аа. Та юу нэжидээ яг зориулж дуулдгу дуулж өгдөг үү?
одоо юу яд гэвэл ээж анх өөдөс хараад дуусахар жоохон хэцүү айгүй хэцүүлт юм лээ. Тэний ялангуяа ээж аавын тухай дууг ээж аавагаа ингээд нас өндөр болоод ирээд уртаас нь хараад болохоор ер нь жоохон амар хэцүү байт юм лээ. Тэр дуу өөрөө жаргаад байгаа юм биш үү? Уулна уу? Уйраад та тий тэгээд тэр дууны үг мүг ямар гоё тий дуугаа би аль хий дуулай гэж хизээч бодтгүй. За яг хуу заримдаа миний дотор бодлоор гаргасан дуунууд хүнд хүрхгүй ч байж магадгүй тий. Зарим дуунууд хүнд хүрдэг ч байж магадгүй. Тэр хүн миний дууг яаж хүлээж авах нь тэр хүний сэтгэлийн нөгөө чин зоригдчих шиг асуудал гэж би боддог. Ижидээ зориулж дуулснаа арай би асууж. Дуулдуулгүй яах вэ? Хүүхд тахтаал хараал өнгөрөөл дуулдаг гэсэн. Одоо нөгөө дуунда орч дуулахаар тэгэл нөгөө нас өндөр болж байгаа ижигээ та харах дууга бодч дуулах тэр ингээд амттай. Йоо ёо ээжийн хачиг те. Ээжийн хачиг яанам гэхүү гэж тэр чин тэгж ижим санаашрал өрөвдөл хайр бүх зүйлээ. Тий намар өвлийн хүүхэдэнд тосож үндэлсэн ээжийн хачиг би эргээд яаж хариулах вэ гэх те. Яасан хайлга юм те та. Гоё. Сайн дуулж өгж байгаарэ. Тэж аав нь их л сайхан жаргажл суудаг байх та. Миний хөөрхөн цагаан өхөө тэж аавдаа ингээл бүү аялла суудаг гэж авдаг гинэ. Тэж аав нь тэр сайхан. Би багийн лавсрунгаа нэг юуч ардын дуу шиг сайхан дуу хийгээл одоо те энэ хорвоогоос явах юмсан гэж хэлжсэн гээд сонсчихсэн. Тэгэхээр тэр ардын дуу бол үнэхээр өөр гайхамшиг. Тэр үгэндээ ямар их утга, ямар их гоё юм ийг агуулсан. Дээр нь аялгаа өгөхөөр өөр хэрэггүй л тэгэл хүний юм да зүрх рүү орхоос яг уу зүрхнээс эмнэр үүдэ мэтрэмж өгөхөөс яг уу юм байна гэж боддоо шүү дээ. Өөрхөн бүр уран бүтээлээ одоо энэ ардын дуу, уртын дуу гэдэг зүйлийг үнэхээр шүтцэн юм уран бүтээл чинь байна. Би бол мэдэрч юм л та. Тэгээд танд одоо уран бүтээлийн нэг тийм гоё зориг байгаа бах тий. Одоо за би одоо тэрл дуг одоо нэмээд дуулчих юмсан. Энийг л яг энэ мөн чанараар нь сурчих юмсан гэсэн сайхан уран бүтээлийн шунал байна уу? Байна. Байлгүй яхаа. Тэгжиж ил одоо түмээ одоо дуугаа хайчлахгүй. Тим дуу гаргачихсан гэсэн хасар их мөрөөдөл миний би дотор оршиж байна. Тэр хөдөлмөр дунд техник яваад ийн үү мэдрэмж яваад байна уу? Айл айл нь. Тэр дууг мэдэрч шít мэдрээд за тэр хүний гаргач энэ өнгийг ингээд гаргачихсан. Би өшөө эсвэл ингээд тэр өнгөний өнгөн дээр ингээд ахаад би гатгачихсан. Эсвэл би энэ дэр нэг нуглаач гэдэг юм уу. Энэ дэр нэг ингээд тэгэл яг хоолоо гэдэг чинь бас яг нэг хөгжим шиг тэр гэл хийчих гэсэн. Дотроо ингээд маш ингээд яаж байгаа ч гэсэн тухайн үед болоход бол тэгэл тэр болгоо нэг бас гүцэтгэл сайн гаргаж чаддггүй миний хувьд. Тэгэхээр надаас маш их хөдлөмөр шаардж байгаа. Би тэг өөртөө тэгдэлтэй залхуурчлахгүй тэмээ хөдөлмөрлөө дагараа л гэж боддөг. Thank you.
гарах хүчин үндэг нь агсамхан болооч л жороо. Амрагийн жахан түүнийхээ аашинт нь болоод мортлоо гэл тэгт чинь тий. Морин хүртэл арх хүчин үндэг нь жороо гэхгүй шүү. Агсамхан болоо жороогч омглолн тий. Тахивчий гэсэн ирнэ. Тэг яг цагаат болохоор хүн нэг ширүү юм шиг хэрнээ зөөлн гэдэг шиг тий. Тэр морин хүртэл тэгж чинь. Тэгэл амрагийн жахан түүнийхээ аашинт нь болоо мортлоо гэж тий. Ууранд нь биш сэтгэл зүрхэнд нь болоод тий. Одоо ажил үлсээ бүтээх гэж явдаг юм уу? Тийм гоё уялдаатай. Яалтчгүй л ар түмний дундаас тий би нэг үгийг тавьхад чиний үг тавьдаг шиг тэгж хослонхон бүгдөө гаргасан болохоор хизээч дондршгүй ийм л бүтээлийг өвдөөц маань одоо бид нарт үлдээч тий гэж бодд ш. Одоо нэг сурандаа гэж бодож байгаа уртын доо би юу? Оо байлгүй яах вэ? Бид нарын мэдтгээс өөр тий одоо нөгөө нутаг нутгийн дуунууд гэдэг шиг мартагдсан олон дуунуудыг одоо судлаачид гаргаад ноотлоод үгийг гаргаад би одоо тэндээс хитэн дуу гоё босруулж гаргая гэсэн бас боталтай байгаа. Би нэг хүмүүс шиг тавчгүй ингээд бүтээлээ хий гэж боддгоо. Тэгж байж байж байгаа баг багаар гоё босрууллаад бэлтээд нэг чанартай юм гарах юмсан л гэсэн хүсэл тээж явдаг. За би таныг уран бүтээлчийн хувьд одоо анх яг танилцах мөч бол я харахгүй одоо Монгол наадам гэж одоо ч баг наадмын сүлд дүү болж тэ. Одоо шинэ жилийн дууг дуучин Саран Туяагийн дуугаар ингээд бид нар мэдрэмж авдаг шиг Монгол наадам гэхэд я харахгүй энэ дуу ихшгэлэхэд оо наадам ойртцсан байна. Тэ ялангуяа таны шуранхай эхэлж байгаа хэсэг бол тамгалцсан. Тэгээд энэ сайхан урилгыг юу н хэрхэн хүлээж авч ив энэ дууга дуулах тэ. Оо айгуу сайхан байсан. Балхаах. За хоёлаа нэг хөөрхөн энэ дууны эхлэлийн нэг гоё имийг өртөн дууны юутэ хий та гэл тэнгүүт гүрэх. За би нэг шүлэг тэрлээт хийгээл. Тэгэл өртөө тэр дуу тэрхэн ахшин л ах нэг ингэрхүү аялаатах чи энэ нэг жоох уртын юм шиг болгох гэ. Тэгэл оо би биндэд юм уу гэж байгаа л энэ бүтээл ингээл гарцсан штэ. Аялахуугийн аялаач та. Эрхэм заяа ноо дөлөд дилгээ Монгол наадам нөөцөө Алганда батраа мэсэж Мөнх тэнгэрээс сүмөргөө Хэр түлээ түлээ задамаж Орын хураа хөгнэн надаа Мандаж үйлэс Сурбидэгтлээс Монгол хөгж хайлгуу минь үзээ Ойхан замбат юуийн ингэрдээ Монголыг олсон наадам минь үзээ Уучин басын сурбидэгтлээс Монгол хөгж хайлгуу минь үзээ Ойхан замбат юуийн ингэрдээ Монголыг олсон өчхөн миний те доолох энэ бас хөдөлмөрийг тэр олон сайхан уран бүтээлчтэй хамтдсан хүргэсэн одоо хоёр сайхан уран бүтээлч ах нартаас баярлалаа. Дүүгийн сайхан уран бүтээлд оролцуулсан их баярлалаа. Дээр манай дарга бас цогоо дарга бас айгүй хөөрхөн уран бүтээлчтэй их дэмждэг даргатай их баярлалаа. Тэгээ бүгдэнд нэрүүлэн сайн сайхан бүхнийг танаа сайхан цэнхэр дэлгцээр дамжуулан хүргье. За баярлалаа. Тэр олон тоглолтын дундуур сайн сайн нэвтрүүлэх юм аа үзэгчдэд зориулсан цаг зав гаргасан танд маш их баярлалаа. Дууган сонсох дуртай дуучнаа ийм мэдрэмжтэй, ийм одоо өөрөөрөө дамжуулж урын сангаа хүргдэг гэдгийг
дэрэгдээс нь мэдэрч байхад надад бол сайхан байла. Танд баярлалаа. Том амжилт хүсье. Тэгээд олон сайхан уран бүтээлээр үзэгч дүмэндээ хүрээд Монгол улсын ардын жүжигчин гэдэг эрхэм цал ингэртэй мэлаалгаарэ. Өө, Ерөөл Батар шиг ямар сайхан бэ. Тэгээд танаа телевизээ хамт олон төсөлд баярлаа. Уран бүтээлч бид нарыг бас одоо үзэгч дүмэндээ уулзуулах юм сайхан гарааг баян тавьдаг.